Android Media тогтвортой хөгжил болон тогтвортой хөгжлийн зорилтод хувь нэмрээ оруулах 16 алхам. Одоогоос 8 жилийн тэртээ Нэгдсэн үндэсний байгууллагын гишүүн 193 орны төрийн тэргүүн 2030 он гэхэд тогтвортой хөгжлийн төлөөх ажлуудыг дэс дараатайгаар авч хэрэгжүүлэх амлалт өгсөн. Бид замынхаа талаас илүүг нь хэдийнэ тулчглаа. Гэвч их дэлхийнхээ өмнө өгсөн амлалтаа хангалттай хэрэгжүүлж чадаж байгаа болов уу? World Resource-ийн тайлангаас харахад энэ оны байдлаар 2030 он хүртэлх зорилтуудын биелэлд ирээдүйн хандлагыг илэрхийлэх 42 үзүүлэлтээс зөвхөн цор ганц нь л хангалттай биелэлттэй байгаа аж. Тогтвортой хөгжлийн зорилтуудын хүрээнд 2100 он гэхэд дэлхийн дундаж дулаарлыг 1.5 хэмд барихаар зорин ажиллаж буй хэдий ч үр дүн нь тийм ч хангалтгүй байгааг өнгөрсөн 10 жилийн их халалтаас бэлхнээ харж болно. Дэлхийд даяар 2023 он гэхэд л түүхэндх хамгийн дулаан жилээр тохиож аж үйлдвэрчлэлийн өмнөх үеэс аль хэдийнэ 1.4 хэмээр дулаарчээ. Товчхондоо бидний хийж буй гэрийн даалгавар тун тааран үнэлгээтэй байна гэсэн үг. Тиймээс энэхүү нийтлэлээрээ дамжуулан энэ жил тогтвортой хөгжлийн зорилтуудыг биелүүлэхэд бид бүгд хэрхэн хувь нэмрээ оруулж болох тухай зөвлөмжийг бэлтгэлээ. Сүрдэх хэрэггүй дээ. Тогтвортой хөгжил хэмээх үгийг сонсмогц л ихэнх хүний толгойд маш их хичээл зүтгэл, хөрөнгө мөнгө шаардсан ч хүрэхэд хол мэт зорилтууд бодогч угтаа бидний өдөр тутмын амьдралдах энгийн үйлдэлийн нийлбэр эцсийн дүндээ тогтвортой хөгжлийн зорилтуудыг хэрэгжүүлэхэд хангалттай хувь нэмэр оруулж чадна гэдэгт итгээрэй. Нэгдүгээр зорилт ядуурлыг устгах. Манай улсын хувьд хөдөлмөр эрхэлж буй 5 хүн тутмын нэг нь ажил орлоготойгоос үл хамааран ядуу гэх ангилалд багтдаг бөгөөд тогтвортой хөгжлийн 17 зорилгоос хамгийн ахиц тааруу байгаа нь энэхүү ядуурлыг устгах юм. Хөгжиж буй орнуудын хувьд ядуурлыг бууруулах хамгийн үр дүнтэй арга нь иргэдийн боловсрол, эрүүл мэнд буюу хүний хөгжлийг төлхөө анхаарах зүйтэй гэж судлаачид зөвлөдөг. Тиймээс энэ жил та бусадтай ур чадвар, мэдлэгээ хаваалцах, хувь хүмүүс оюутнуудад зөвлөгөө өгөх, ашиглахаа болсон ном, сурах бичгээ хэрэгцээтэй газар нь хандивлах, боловсролын байгууллагад сайн дурын ажил хийх зэргээр нийгмийн боловсролыг дэвшлүүлэхэд хувь нэмрээ оруулж болох юм. Хоёрдугаар зорилт үсгэлэн зогсоох. Бид хүнсний хаяглаа багасгаж хариуцлагатай хэрэглээг төлөвшүүлснээр өөрийнхөө эрүүл мэнд төдийгүй байгаль орчноо харилцахад томоохон хувь нэмэр оруулах болно. Харин хаанаас нь эхлэхээ мэдэхгүй байвал эдгээр энгийн алхмыг дадал болгоорой. Нэгдүгээрт 7 хоногт нэг удаа цагаан хоол идэж хүлэмжийнхээ ялгаруулдаг махны хэрэглээгээ багасгахыг хичээх. Хоёрдугаарт өөрсдийн идэх хэмжээнээс хэтрүүлэн тавглаж хоол хүнсний хаягдал гаргахаас зайлсхийх. Гуравдугаарт хутлан авалтаа сайтар төлөвлөж жагсаалт гаргах. Дөрөвдүгээрт өдөр тутмын хэрэглээндээ тохирсон бага хэмжээтэй хөргөгч хэрэглэх. Тавдугаарт худалдаж авсан хүнсний бүтээгдэхүүнээ хадгалах горим зааврыг нь сайн унших. 6-дугаарт хаяглаа бүртгэж төгрөгөөр хэмжиж тооцоо гаргаж үзээрэй. 3-дугаар зорилт эрүүл мэндийг дэмжих. Манай улсын нийт хүн амын дунд өдгөө амьсгал, хоол боловсруулах, зүрх судас, шээс, бэлгийн замын болон гэмтэл, хордлого, бусад гадны шалтгаан төвчин эмгэг зөнхөлж байна. Дээр дурдсан олон өвчний суур шалтгаан нь эрүүл бус хооллолт, хөдөлгөөний идэвхгүй байдал, тамхи, согтууруулах ундааны хэт хэрэглээ зэрэгс болдог нь нууц биш. Хамгийн наад зах нь энгийн нүүрс ус бүхий хүнс тогтмол хэрэглэх, тэр дундаа чихэрлэг ундаа тогтмол уух нь хэвлийн өхлөлтийг ихсгэж бодисын солилцоог удаашруулах шалтгаануудын нэг болдог. Тэгвэл энэ жил сэтгэл санаа докторгийн үедээ хэтрүүлэн идэхээс зайлсхийж, боловсруулсан хүнсний бүтээгдэхүүнээс тодорхой өдрүүдэд татгалзаж, өдрийн хоолны дараа кофеин агуулаагүй шингэн зүйлс ууж, гэрээсээ өдрийн хоолоо бэлдэх зэрэг цөөн хідэн алхмыг хэвшүүлээрэй. 5-дугаар зорилт чанартай боловсролыг дэмжих. Нобелийн шагналт эдийн засагч Джеймс Хейкман боловсролд хөрөнгө оруулсан $1 тутмын эргэн ирэх ашиг нь $13 гэдгийг тооцоолж, хувь хүний хөгжилд оруулсан хөрөнгө оруулалт нь улс орны эдийн засгийн хөгжилд өндөр үр ашигтай гэсэн байдаг. Гэхдээ боловсрол хэмээх ойлголт маш өргөн цар хүрээтэй. Өөрийгөө хөгжүүлэхээс эхлээд бусдад мэддэг чаддгаа заах гээд маш олон үйлдэл үүнд багтана. Жишээлбэл та орой бүр хүүхдтэй эсвэл дүүдээ ердөө 15 минут зарцуулж үлгэр уншиж өгөх нь тэдний оюун ухааныг хөгжүүлж хамтдаа халуун дулаан дурсамжийг бүтээж буй хэлбэр юм. Тогтмол цаг зориулж дадал болгоход л хангалттай. 5-дугаар зорилт гендерийн эргэтгэж байдлыг хангах.
Гэрийн ажил буюу хөлсгөө хөдөлмөр эрхлэхэд эмэгтэйчүүд бүтэн цагийн ажил эрхэлж буй эсгээс үл шалтгаалan эрчүүдээс 3 дахин их цаг зарцуулдаг гэх судалгаа бий. Энэ ялгаа хүүхэд наснаас эхэлдэг ба 12-оос 15 насны хөвгүүд аяг угаах, гэр цэвэрлэх, дүүгээ асрах, хоол хийх, хувцас агуулах зэрэгт өдөрт 1 цаг 30 минут зарцуулдаг бол охид 2 цаг 20 минут зарцуулдаг ажээ. Тиймээс энэхүү нийтлийг сонсож байгаа эрчүүд маань ээж, эхнэр, эгч, охин дүүсийнхээ үүрч буй ахын гэрийн гих тодтголтой дуустдаггүй бөгөөд үнэлэгддэггүй их ажлын ачаанаас хуваалцаарай хэмээн хүсэж байна. Нас, хүйс, үл хамааран хүн бүхэнд асархын дэмжлэг хэрэгтэй. 6 дугаар зорилт баталгаат ундны ус ариун цэврийн байгууламжаар хангах. Хэрвээ танай гэр бүл амьны орон сууц цуслагын байшиндаа хуванцар материалтай ундны ус зөөх, хадгалах сав ашиглаж байгаа бол тухайн савн дээр 7 PC гэсэн тэмдэглэгээ байгаа эсхийг анзаарч хараарай. Хэрвээ үүнээс өөр тэмдэглэгээ байвал зориултын бус сав ашиглаж байгаа гэсэн үг юм. Шаардлага хангаагүй зориултын бус сав ашиглах нь усны чанар, хүний эрүүл мэндэд олон сөрөг нөлөө үзүүлдэг. Тиймээс ундны ус зөөх, хадгалахдаа шил, шаазан, шавар сав суулгах хэрэглэж хэвших нь нэн чухал юм. 7 дугаар зорилт сэргээгдэх эрчим хүчийг нэвтрүүлэх. Улс орон даяараа эрчим хүчээ хэмнэх асуудал яригдж байгаа энэ цаг үед та цэнэглэгчийн ашиглаагүй үедээ салгаж хэвшгэд л бид улсаараа жилдээ хэдэн 100 сая төгрөг хэмнэх боломжтойг мэдхүү. Цахилгаан хэрэгсэл standby power буюу хүлээлгийн горимт байх үедээ цахилгаан хэрэглээнийхээ 7-оос 25%-ийг ашигладаг гэж үздэг. Гар утасны цэнлэгч залгаатай үедээ өдөрт цагийн 0.5 Вт цахилгаан эрчим хүчийг идэж байдаг бөгөөд үүнийг мөнгөөр тооцвол өдөрт 156 төгрөг, сард 4680 төгрөг, жилд 561 төгрөгийн зардал гаргадаг. Энэ нь их хэмжээний мөнгөнд дүн биш хэдий ч Улаанбаатар хотын нийт 431 мянган айл өрх цэнэглэгчээ ашиглаагүй үедээ сарлгаж хэвшвэл бид жилдээ 242 сая төгрөгийг хэмнэх боломжтой билээ. 8 дугаар зорилт эдийн засгийн өсөлт баталгаат ажлын байрыг бий болгох. Уг зорилтыг алхам орхишлуулахад бидний зүгээс хийж чадах хамгийн үр дүнтэй бөгөөд энгийн алхам бол дотоодын үйлдвэрлэгч бизнесүүдэд дэмжих, тэдний бүтээгдэхүүнийг худалдан авах, бусдадаа мэдээлэл түгээн аль чадхаараа сурталчлах явдал юм. Шинэ үеийн залуус нийт мэдээллийнхээ 60-аас дээш хувийг цахим сүлжээнээс авдаг. Тэгэхээр өөрийн хэрэгэлдэг дуртай бизнесээ хувийн цахим сувагтаа хуваалцаж, бүтээгдэхүүн үйлчлэгээнийхэн тухай эрэг сэтгэгдэл үлдээх нь тэднийг дэмжиж буй нэгэн хэлбэр юм. 9 дугаар зорилт инновац болон дэд бүтцийг нэмэгдүүлэх. Дундын офисоор үйлчлүүлэх гарааны бизнесүүдийн анхны үйлчлүүлэгч, худалдан авахч болох гээд таны асар өчүүхэн хэмээн бодох бяцхан хөрөнгө оруулалт хүртэл инновацийн салбарыг хөгжүүлэхэд төсөөлснөөс тань илүү хувь нэмэр оруулах болно. 10 дугаар зорилт тэгш бус байдлыг бууруулах. Америк нэгдсэн улсад хийсэн үндэсний судалгаагаар насанд хүрсэн трансгендер хүмүүсийн 40% нь амиа хорлох оролдлого хийж байсан бөгөөд тэдний 92% нь үүнийг хийхдээ 25 нас хүрээгүй байсан гэжээ. Мөн LGBT хүмүүсийг хэл амаар доромжлох, хүчирхийлэх нь тэдний амиа хорлох магадлалыг дунджаар 2.5 дахин нэмэгдүүлдэг гэсэн судалгаач байдаг. Эрэгтэй, эмэгтэй, шашин шүтлэг, бие махбод, үзэл санааны ялгаатай байдлаас үл хамааран ижил тэгш эрх үүрэг бүхий нийгмийг бүрдүүлэхэд таач гэсэн хувь нэмрээ оруулаарай. 11-р зорилт ээлтэй хот иргэдийн оролцоог дэмжих. Энэ жилийн 100 намар дамнаж улсын их хурал олон улсын сонгуульд тохино. Парламентын сонгуулийн дулаанд орон нутгийн сонгуул золиосонд явчихад тоогдохгүй өнгөрдөг талтай. Гэвч угтаа орон нутгийн сонгуул бол та бидний алхам тутамд тохиолддог хамгийн ойрын асуудлуудыг шийдэхин төлөө ажиллах хүмүүсийг сонгох сонгуул. Хог, орчны тогтчил, зам харгуй, цэцэрлэг, сургууль гэх мэт зүйлсийг хариуцсан зөв шийдэл гаргах нь орон нутгийн иргэдийн төлөөлөгчдийн ажил үүрэг юм. Тиймээс орон нутгийн сонгуульд энэ жил намуудын дэвшүүлж буй мөрийн хөтөлбөртэй танилцах, дэмжиж буй нэр дэвшигчийнхээ сонгуульт ажилд туслах, сонгуулийн өдөр саналаа өгөх, магадгүй өөрөө хүртэл нэр дэвших боломжтой. 12 дугаар зорилт хариуцлагатай хэрэглээг дэмжих. Доорх Zero Waste татлуудаас аль болох олныг амьдралынхаа нэгэн хэсэг болгоорой. Нэгдүгээрт нэг удаагийн цаасан алчуураас татгалзаж даавуун алчууртаа явах. Хоёрдугаарт
Хувцар савыг шилэн болон хөнгөн цагаан саваар орлуулж хэрэглэх. 3 дугаарт дэлгүүрээс уух зүйл худалдаж авалгүйгээр үргэлж өөрийн усны савтаа явах. 5 дугаарт гэлгар уутыг дааван болон цаасан уутаар орлуулах. 6 дугаарт хүнсний ногоогоо нэг удаагийн гэлгар уутанд биш сүлжмэл торон уутанд хийх. 7 дугаарт аяг тавг угаахдаа портлон биш сойтог хэрэглэх. 7 дугаарт фаст фэшнээс татгалзаж зөвхөн шаардлагатай өвдөл хувцас худалдан аваарай. 13 дахь зорилт уур амьсгалын өөрчлөлтийн үр нөлөөг багасгах. Монгол улс дэлхийн нийт хүлэмжийн 0.5%-ийг бүрдүүлдэгч нэг хүнд ноогдох хэмжээгээр хамгийн өндөр үзүүлэлттэй орнуудын тоонд багтаж байна. Энэхүү үзүүлэлт цаашид өссөөр байх хандлагатай гэх ба заахгүй мэдээ бий. Гэхдээ бид нэг хүний үзүүлж чадах нөлөөлөл үр дүнг чамлах учиргүй. Эрчим хүчний хэмнэлттэй цахилгаан хэрэгсэл худалдан авах, шаардлагагүй нөхцөлд эрчим хүчний хэрэглээг багасгах, нийтийн тээврээр зорчих, ахуйн хогоо ангилан хаях гэд бид маш олон төрлийн арга замаар нүүрс төрөгчийн уул мөрөө багасгах боломжтой. 15 дахь зорилт хуурай газрын экосистемийг хамгаалах. Ирэх зүүн аяллаар явахдаа нэг удаагийн хэрэгслүүдээс татгалзаж, оронд нь олон удаа хэрэглэж болох үс доорх бүтээгдэхүүнүүдээс сонгоорой. Халбаг, сэрээ, хутах, сорвол. Нэг удаагийн хэрэгслийг орлуулж болох төмөр, хулсан гэд маш олон сонголт бий. Халууна барьдаг аяга. Хэрэв та өөрийн аягтай явж хөвшрөл жилдээ дунджаар 500 ширхэг нэг удаагийн аягнаас татгалзах боломжтой. Усны сав. Хэрэв та ус худалдан авахдаа дан ганц хувцрын хог үүсгэж байгаа биш, түүнийг үйлдвэрлэх болон тээвэрлэхэд ашиглагдсан нүүрс хүчлийн хийг өөрийн экологийн уул мөр дээрээ нэмж байна гэсэн үг. Тиймээс хувийн усны саваа мартуузай. Хоолны сав. Зай эзэлсэн овиртой мэт санагдаж болох ч илүүдэл хоолны хаягдал, хувцрын хаягдал үүсгээс сэргийлэх шилдэг сонголт. Эмэгтэйчүүдийн аяга. Нэг удаагийн ариун цэврийн хэрэгслийн оронд сарын тэмдгийн аяга дааван хэрэглэл сонгох нь аяллаа турш үүсэх хогийг багасгахаас гадна таныг тав тухтай байлгана. 16 дахь зорилт. Инх тайван шудраг ёсыг цогцлоох. Хүүхэд хамгааллын үйлчлэгээ үзүүлж буй ид шидийн орон, хаягдсан өвдөж зовсон амьтдыг асардаг азтай савар гээд нийгэмд гэрэл гэгээ түгэж буй төрийн бус байгууллагуудад сар бүхэн тогтмол хандив өгөх нь хүртэл тогтвортой хөгжлийн зорилтыг биелүүлэхэд оруулж буй таны бяцхан алхам юм. Unread Media тогтвортой хөгжил болон нийтлэг бичсэн бүртгүүлжин, нийтлэг уншсан шинийн нэгэн.